нэг шин тугаар ихтэй бэлэн болж гэн. Тэгээд Valamagul Sigug утсан байна. House of the Dragon цуурла их сансан байна 2022 оны 8-9-10 сард бол яг Ed House of the Dragon the power Rings of Power цуурлуудаар бол яг амсгалж ирсэнийг аягүй санаж байна. Тэгээд зэрэгцээд яг week to week review хийжсэн нь санаж байна. Тэгээд энэ удаад бас тэгээд хийгээд явъя. Гэхдээ нэг ялгаа нь бол тэр үед бүр яг эпизодынхын дүрсийг гаргаад scene by scene явж байсан. Одоо л тэх боломжгүй тэр эпизодууд баг бүгдээр demonetized болтол бүр ороочгүй шүү дээ. 7-р дугаар тайд мэдж байгаах. Яг House of the Dragon ихний уйлрлын 7-р дугаарын ангийн ревюг үзмээр байвал надад юуро Instagram руу ч юм уу page руу бичиж болно. Би линк явуулж болно үзэх. Ийм ус. Тийм учраас ямар ч үсэн ихний хитэн дугаар дээр хэдүүлээ яг дүрс контекстгүй явна. Нэг шалтгаан бол түрүүний хэлсэн scene by scene угаасаа явахгүй. Энэ season scene by scene явах боломжгүй. Тэгш шалтгаан дээр. Тэгээд эхний хэдэн дугаар дээр ер нь бол контекст зүгээр зурагч баг орохгүйгээр зүгээр яриад нэг юм подкаст гэх юм аа нөө тэ яг зүгээр ингээ би ерөөсөө камераас гал ингээл яг форматаар явъя. Яагаад гэвэл евро болж байгаа. За евро болж байгаа хугацаанд бол би маш завгүй байгаа гэдэг та хэд манд ойлгож байгаа хөлбөг үзрээсээ гадна нөгөө ажлын үрэнд бас явж байгаа. Тим учраас зав жоохон тийм байгаа. Эхний 5 дугаар дээр 4 дугаар дээр дор хайж бол яг тиймэрхүү байдлаар бол явчихдаггүй дүрсөж чадахгүй гэсэн эвлүүлэх хугацаа надад байхгүй. Тэгээд тэрнээс цаашаа бол гайгүй баха гэж бодчихно. Тэгээд евро бол 7 сарын 14-нд дуусан, 7 сарын 15-нд 5 дахь эпизод гарна. Тэгээд энэ season маань бол 8 ангитай байна. Өмнөх season буюу 1-р бүлэг бол 10 ангитай байсан. Одоо 8 ангитай. За юуга ярьцгаая. House of the Dragon яг яриад A Son for a Son хүүгээр гэдэг анги байна. Тэгээд энэ ангийн season-ийн хүлээлт бол маш өндөр байсан. House of the Dragon эхний бүлэг бол маш их таалагдсан. Яг мэдээж яг одоо энэ энэ Fire and Blood гэдэг номыг уншсан хүмүүст яг жоохон үйл явдлаас жоохон зөрсөн ч юм өөрчлөгдсөн зүйлээ мэдээж байгаа. Байхаас өөр арга байхгүй зүйлүүд ч байгаа. Зарим нэг дүрүүдийг бүртэр жигээр хассан ч юм уу ингээд юм өөрчлөсөн, зарим нэг сторилайныг өөрчлөсөн хассан нэмсэн мэдээж юм зүйлүүд байсан. За энэ анги дээр ч гэсэн бас байгаа. За тэгээд юуны хувьд бол энэ ном биш үү? Энэ Fire and Blood номын хувьд бол юу ахгүй юу? Яг манаа нөгөө яг хардкор фенүүд бол угаасаа мэдж байгаа. Энд чинь яг нэг тийм зохиолтой өрнөлттэй ном гэхээсээ илүүтэйгээр ер нь бол нэг юм нууц төвчөрөөд яг ийм ингэсэн тэдэн онд ингэсэн энэ хоёр ийм газар яваад ингэсэн гэж хүмүүс ярьдаг тэр өмнө ч юм уу худлаа ч юм уу би ингэж бодож байна гэдэг нэг юу гэдэг үлээ нэг юм хүмүүсийг нэг хаадмадыг инээлгэхэд яасан хүм зөрөлттэй нөхөрч юу вэ чаас хэдэн нэг мейстер нэг юу гэдэг вэ? Яана анч та үзэг үнэ ертөнц рүү ороог удацсан. Явцсан. За ямар ч 3 хүний цай. Ингээд Таргарины үеийнхний одоо ингээд болж исэн үйл явдлуудын талаар ингээд ярьсан, бичсэн, буулгасан янз бүрийн юмнуудыг нэг мейстер нийлүүлээд бичиж байгаа. Одоо тэр бичсэн номч гэх юм да тий. Тэр нь энэ тэрхүү ингэж ярьсан энэ одоо тэр энэ хүнд итгэхэд хэцүү ийм юм талаар энэ өөрөө байгаагүй юм бижиж ингэж ярьсан иймэрхүү байдлаар бичигдсэн ном болохоор шиг ингэж цохолтой өрнөлтэй яг энэ дүрэн дотроо ийм юм бодож ингэсэн ийм дүрний ийм юм мэдэрсэн ийм шалтгаанаар ийм үйл хийсэн гэсэн юм бол байхгүй яг зохиолчдод бол даваа бүгөө сул тал болж байгаа. Даваа талны үеиг л маш их creative одоо эрхчлөлө хологдож байна гэсэн үг тийм өмнөөс нь ингэж цохоох бүтээх нөхөх юм боломж гарч байгаа. Тэгээд нөхчөнгөө тэрлэр нэг тийм амар том асуудал бол болохгүй шүү дээ тий. Угаасаа байхгүй зүйлийг эсвэл одоо юм таамаг зүйлийг баттгаж хийж өгч байгаа учраас нөгөө сул тал нь юу вэ гэхээр бас адилхан яг нэг цосны хоёр тал баггүй тий. Нэг тэрний хоёр дуу. Нөгөө сул тал нь тэр чөлөөтэй эрхчлөө креатив эрхчлөөтэй байх нь өөрөө сул тал болох боломжтой. Тэрийгэ сайн хийж чадахгүй бол авцалтаа байлгадаг юм эсвэл үзэгчдийн зүгээс мэдрэмж зөрдөг юм. Одоо жишээ нь энэ эпизод төр хүмүүст айгүй өөр байх шиг байла надад жоохон өрсөн. За тэгээ энэ эпизод бүр яг энэ эпизодоо ярих гэж байна. Энэ эпизод хүлээлт бол амар өндөр байсан. Тэгээд эхлэл үнэхээр гоё байла. Үнэхээр гоё байла. Шинэ интро амар таалагдсан. Тэгээ House of the Dragon одоо цаашаага season 3 дугаар бүлгийг бол хийхээр болсныг бол зарлцсан. Тэгээ 3 дугаар бүлэг дээр дахиад өөр интротой байх уугүй юу гэдэг сонирхолтой байна. Одоогийн байдлаар House of the Dragon цуврал бол ингээи 2 өөр интротой болчлоо. Энэ бол бүр үнэхээр creative, үнэхээр бүтээлч, үнэхээр хөдөлмөр зарцуулсан мэдгэжсэн юм. Маш гоё дүрстэй. Тэгээд яг Таргарин династийн Таргарины удмынхны засаглалын айгүй олон зүйлүүдийг илэрхийлсэн одоо айгүй олон зүйлийг урдчилж одоо юу яасан гэх юм дэ.
foreshadow хийсэн. Яг та урдчилж харуулсан биш. Зөвлөсөн гэх юм уу? Иймэрхүү зүйлүүд foreshadow хийсэн зүйлүүд бас их байсан. Өнгөрсөн болсон том юмнуудыг харуулсан. Үзэхэд үнэхээр урамтай юм гоё opening одоо эхлийн титр байла. Бороороо далж байна. Тий. Тэгээд damn. Бараг бит яваад байгаа юм шиг. Тэгээд эхлийн эсэн ерөөсөөл Winterfell Starkwood яа яваад огшиж ирсэн. Яг угаасаа opening угаасаа гоё байсан. Starkwood яа яваад амар гоё байсан, урамтай байсан. Тэгээд Starkwood яа яваад Kraken Stark те Lord Kraken Stark House Stark-ийн одоо Lord нь Winterfell-ийн Lord нь Warden of the North те. Тэгээд мэнхүү яг ингээл Starkwood-ийн үнэнч байдал, Starkwood-ийн одоо honor нэр төрийг одоо үнэлдэг тэр талын талаар ингээл яг яриад ингээл эхэлж байгаа нь айгүй гоё ингэж санагдуулсан. Тэгэд тэр бас үүдэгчтэй зориулсан гоё хэсэг гэсэн. Ягаад тэгэхээр Starkwood яг мэдээж айрам дахиад гарч магадгүй. Гэхдээ яг Kraken Stark ч юм уу яг тэр хойно нутагт одоо wall дээр тэ хан дээр Winterfell яг энэ үед бол энэ House of the Dragon Troll дээр нэг дахиж болол гарна гэж би нэх бодохгүй байна. Яг мэрсэр байгаа байх ганц өөр юм байгаа. Гэхдээ ер нь бол нэг тийм том ач холбогдолтой гарна гэж бодохгүй байна. Тийм учраас энэ эхлэл энд дэсэн агай гоё юмсэн. Тэр Kraken Stark тэр өөрөө харилцаа гоё юмсэн. А тэгээд яг нэг юм нь юу вэ гэхээр нөгөө Wall яага байгаа, хан яага байгаа, юунаас хамгаалж байгаа. Тэгээ яага тийч одоо байж байгаа. Та нар ингээ бид нар зүгээр галзуу зэрлэг галзуу ташаан тэгээ зэрлэг wallings тэ. Тэднээс зүгээр хамгаалах гэж юм хан байдаг гэж бодож байна өнтергээл. Одоо яг тэр хэсэг нь дангаараа өөр нэмэлт контекстгүйгээр айгүй зөвүүн байгаахгүй та учир битүүлэгч гэх юм уу. Гоё тэ. Юунаас хамгаалж байгаа байж болох уу? Одоо юу гэдэг вэ? Тийч ингээд юм том юм байна те бид нар ингээд хоёр хуваагддаг те бид нар ингээд 7 хаан тусын нэг хэсэг 7 яг юм дээр дуун а дуун чиний хэсэг болсон ба те тэгтээ зүгээр ингээд болог байгаа ч лөө anyway те ингээд хоёр хуваагддаг бид нар анхаарал ингээд 7 хаан тусын нэг юм шиг боловч зөрүүлээд ингээд хоошоо бид нар анхаарал нэг нэг нүдэ тийш байхгүй бол болохгүй юу тэрийн дангаараа гой боловч нөгөө Game of Thrones-ын төгсгөл нь өөрөө энэ жоохон жингүү болж байгаа House of Dragon season 1 дээр ч гэсэн нөгөө нэг жижиг хилд байдаг шүү дээ те тэрний ингээд түүх мөхөг гэдэг тэрийг зохиолсон шүү дээ. House of the Dragon нэгдүгээр бүлэгт зориулж Rhaenyrad Viserys хэлдэг. Тэ энэ бол ингээд анхны Targaryen хаан буюу одоо Aegon Targaryen нэгдүгээр Aegon Targaryen-с дамжиж ирсэн юм аа. Aegon Targaryen ингээд vision тэ хараад одоо ингээд юм хойд нутгаас том одоо сүрэл ирэх юм байна гэдэг хараад Targaryen-ууд одоо тэр үед хаан ширээнд ч юм уу тэ одоо байхгүй болол ингээд сүрнээ мөрнээ гэдгийг харсан тэ тийм учраас ингэсэн талаадаг. Яг тэр бол бас cool. А тэгээ энэ дээр ч гэсэн яг Kraken Stark, Viserys, Хин хоёрын Velaryon хоёрын Jace тэр хоёрыг ярьж байгаа хэсэг гоё. Гэхдээ ялтчгүй л нөгөө төгсгөл нь юу болцсныг бид нар сайн ч муучд таалагсан таалагдааг уу янз бүрээс хамаарал үгээр зүгээр яаж төгснө мэдэж байгаа. Ерөнхийдөө сул талдаа тэрийг мэдж байгаа учраас энэний жин жоохон хасагч байгаа. А түнш мэдгүйгээр үсгэд болоо агай гоё. Тэг хийцэн өөрөө буруудаа биш. Өөрөө хэлбэл энэ цувралын энэ эпизод энэ хэсэг буруудаа ч юм уу сулдаа ч юм уу тэрэндээ биш зүгээр зурлын өөрийнх нь төгсгөл нь юу нада гэдэг ийм асуудал гарч. А тийм энэ юу н приквелүүд дээр байдаг асуудал Star Wars байдагсан уу одоо юу байдгийг те том франчайз том ертөнцийн приквел дээр байдаг асуудал за одоо Fantastic Beasts тэрэн дээр бол одоо бүр хойлон бантан болгох гэж юм болсон өөр одоо франчайз юу вэ? Приквел хийх гэдэг өөр айгүй хэцүү асуудал. MCU ч гэсэн Marvel Captain Marvel интерес ахуула те. Яг ингээд дараа нь юу болцсныг мэдж байгаа юмн дээр өмнө нь болж байгаа үйл явдлын талаар дараа нь босон үйл явдлын талаар хийсэн кино дэлгэцийн бүтээлийн дараа хийж байгаа. Тэ хийж байгаа процесс нь цаг хугацаанд дараа мөртлөө үзүүлж байгаа юм өмнө нь байдаг. Тэгээ тэрний ингээд олон асуудлууд ингээ айгу гардаг. Тэ тэрний нэг нь гэж бодож байна. А гэхдээ House of the Dragon-ийн үйл явдал өрнөл өөрөө гол том юм нь яг юу гэдэг яг Game of Thrones-ын гол плот, гол өрнөл тэ тэр юмнаас ерөнхийдөө тусдаа ухраас энэ асуудал нь энэ цуврал дээр нэх байнга мэддэг ч юм уу байнгын хэцүү болоод анхаарал хандуулад тэгээ сарниулаад ч юм уу ингэж байгаа юм байхгүй. Тэгэхээр бас давуу тал нь болчихтой. Тийм ч учраас зарим приквел юмнуудыг бол одоо олон жилийн өмнө эсвэл хамааралгүй юмны талаар одоо Mandalorian нэг утгаараа приквел те юу гэдэг юм Andor ч юм уу те ингээд холбох байсан ч гэсэн нэлээд тусад нь болгож ийж тэр приквел хийж байгаа бүтээл нь өөр нэгсэн амтай өөр нэгсэн ертөнцтэй эхлэл өрнөл төгсгөлтэй дангаараа үнэлэгдэх ийм боломжтой болно. Тэгэхгүй бол ингээд юм асуудал гардаг. За. Тэгээд энэ эпизод Kraken Stark-тай уулзаж Viserys тэр яриа 20,000 зэрэг өхөр болж байгаа. Хөвшин зэрэг үүдэг нөө гэдэг. Тэгсэн чинь ингээд баахан хөвшин гар удаа гэдгсэн чинь тийм өөр арга байхгүй. Тэгээд энэ дээр бол яг
гоё юм нөгөө ярьдаг шүү дээ. Яг хойд нутгийнхан болол одоо өмнөд нутгийн хитэн зэрэгтэй тэнцэнэ гэдэг. Тэгээ ингээд 2000 хөвшин хойд нутгийн зэргүүд болол одоо өмнөд нутгийн 4000 хөвшин зэрэг залуу зэргүүдтэй баг тэнцэнэ гэсэн юм. Тэгэхээр энэ бол бас одоо басч болохгүй юм. На токс үг тэ. За тэгээд хин Dragonstone-оос загтал ирж байгаа. За тэгээд Dragonstone-оос загтал мэдээж өмнөх юуны бүлийн сүүлчийн анги дээр Lucerys буюу Luke хинд Aemond болон одоо Vaygar тэ Vaygar Arax юуг нь луутайгаа нисэж яхад нь хинийг Lucerys Arax уучлаарай Luke Arax луутайгаа нисэж яхад нь Aemond Vaygar тэ ирээд алчсан тэ ер нь үед Vaygar төрүүлж үтсэн гэж болж байна. Яг Aemond тэрийг өдөрцөн хэсэ л. За ийм босон тэ тэрний одоо мэдэн ирсэн ийм юу ярьж байгаа шуудан ирж байгаа. Тэгээд тэрний дараагаар бол яг Ренерагийн ерөөхдөө хэсгүүд явж байгаа. Тэгээд Ренера Лукиг хайж байгаа. Тэгээд тэрхийн хайж байгаа хэсэл өдөр Ренис Демон хэрэг хэсэг айгу гоё юус. Демон тийч ингл айгу юм. За сэтгэл хөдлөлөөр гэж эртөө юм сөрсдөг одоо дүгнэхгүй мөртлөө логикл гэж бодож байгаа мөртлөө яг юм дээр импульс байгаа хгүй. Тэгээд уурч юм уу хилэн ч юм уу эсвэл ерөөсө хурдан шийдвэр гаргаж байгаа. Тэгээд яарсан шийдвэр гаргаж байгаа. Ийм үйлдэл болж байгаа. А те трийг Венис тайлбарлаж байгаа тийм нэгдүгээр чи миний хам биш яа хоёрдугаар чи миний хам биш нэгдүгээр яг Ренера зүг үйл хийсэн тийм ингээд импульсн дээр хурдан яаралтай яарч шийдвэр гаргахын оронд тийм чи Лукиг хайх гэж явж байгаа тийм өөрийнхөө тэр мэдрэмжийг тэр хэцүү ихийн мэдрэмжийг тийм эртөө үндэрс нь мэдэрч чадахгүй тэр мэдрэмжийг бол би ойлгож байгаа. А хоёрдугаар тэр зүг шийдвэр нэгэд тийм өмнө хин охин нас урахад ямар санагдсан те. Тэгээ охиныхоо одоо ингээд цоцыг харахгүй л итэхгүй юм хүнд нөхцөл бол Ренист байсан гэдэг. Охин нь Дементтэй сууж байсан шүү дээ. Тэгэхээр тэрийг бол ингээд агүй юм personal хооронд interpersonal боё ингээд дөрүүдийн амар нарийн холбоотой тайлбар яриа явьж байгаа учраас Демент тэр бол арай өөрөөр тусах боломжтой. Тэгээд дараа нь би ингээд тушааж яана те шууд луундаа суугаад яв гэдэгт нь Ренис үнтэй хаан байсан болвол тэгвэл одоо яа их хөө гэдэг уттай гой хариу явьж байгаа. А тэр айгүй гоёш. За тэгээ Ренера ингээд Лукиг хайж байгаа гарч байгаа. Айгүй сэтгэлд нь хэцүү байгаа нэ бүр ингээд юм ингээд тайвширч чадахгүй байгаа тэр нэг юм зэг тавьчихдаггүй. Тэ хэдийгээр ингээд дотоод бүр deep down бүр дотоо ингээд Лукиг Lucerys-ийг өгсөн гэж мэдж байгаа бодож байгаа ч гэсэн яг ингээд нэг юм тэрийг нэг эцлэгцгийг тавихтай нэг юм айгүй хэрэгтэй байсан. Тэгээд 70 эрэг дээр Аракс лууных нь одоо далавч нь ингээд угаагдаа гараад ирсэн байхаг олж хараад тэгээ хүүгийнх нь одоо хувцсан байгааг хараад тэгээ тэр хэсэг ёо ямар амар байсан бэ те. Тэгээд тэр хэсэг дээр за дараа нь бас ингээд Ренера байж хад Жисерис ирж байгаа юм те. Жисерис хөөх ингээд тэр бас ханху те ингээд том даалгавартай явсан хэдийгээр дүүн насорч авсан ч гэсэн ингээд том даалгавартай ирсэн. Хатан нь одоо ээжин ч гэсэн тэр ч бас хатан нь те. Тэгээ ингээд 3-2000 цэрэг ингээсэн ингээд хоолон зэнграл ингээд тэр хэсэг үнэхээр гоё хийсэн ч байсан сэтгэлд амар хүнд байсан. Тэгээ Ренерад хийн Эмад Арси ямар гоё юм бэ те. Эмад Арси бүр ямар гоё юм бэ, ямар мундаг юм бэ. Тэгээд эхний бүлгийн сүүлийн 5 анги дээр гоё байсан, мундаг байсан. А гэхдээ энэ дээр бол энэ анги дээр зөвхөн хэдэн минут ер нь бол Ренер нэх гараагүй шүү дээ те. Зөвхөн хэдэн минут гарч байхдаа үнэхээр гоё. Мундаг супер байсан. Тэгээд нөгөө энэ цувралын маркетинг бас айгүй гоё юусан гэдэг бас дурдахстай байх гэж бодож байна. Цувралын одоо 2 дугаар бүлгийн маркетинг тий аль талын сонгох вэ гээл тий ингээл компьютер эффектэр хийцээ одоо Лондонгийн гүр Нью-Йоркт Францад одоо Парис юу гэдэг ингээл алдартай том газруудад ингээл нэг нь ногоомд болол нэг нь улаан хар гээл тий ингээл Ренерагийн тал Алисент одоо Хайтаврын тал да гээл ингээл маркетинг айгүй гоё яваал. Дээрээс нь Season 1-ийн маркетингаас айгүй амжилттай болсон юм нь Olivia Cook, Emma Darcy хоёрын харилцаа тэр хоёрын нэг юм айгүй гоё chemistry тэ айгүй юм нэг юм Britishness тэ тэр нь айгүй гоё байсан тэ тэрэн дээр double down боё тэрийгэ нэмж тэрийгэ бүр илүү хийсэн тэр нь ч гоё байсан. Тэгээ Emma Darcy ямар ч cool-ийн Olivia Cook ямар ч одоо юм гоё charismaтай юм тэ. Тэгээ тэр маркетинг бас айгүй гоё анхаарал татсан гэж бодож байгаа амжилттай маркетинг болсон гэж бодож байна. Тэгээд Ренерагийн хэсгүүд үнэхээр гоё байлаа сэтгэлд айгүй хүрлээ. Стил маш их хөдөлгөлөө Эмад Арси ямар ч гоё мундаг жүжигч чинь тэгээд тийм илүү одоо юу ярих вэ? Тэгээд King's Landing хэсэг рүү явход бол Aegon заах Алисент дэр гэлээ. Тэгвэл Aegon дэр бол нэг ярьж байгаа юм нь яригдах ёстой юм нь Aegon бол ингээд дөнгөж хор хөрсөн ч юм уу, гүүг ч юм уу те. Ер нь бол юм маш залуу нөхөр байгаа хгүй баг тийм ээжэр те Эмад ч гэсэн. Тэгээд арай өсгөлэн Эмад. Тэгээд мань хүн бол яг Чаус хөрх юм ингээд нэг юм хүүмүүдээ бас нэг юм та бас нэг атайхан болчих санаа бас байх шүү гэж бодож байна. Тэ
Тэгээд жихэрч дуустал. Тэгээд хинтээ ингээл хурал болж байгаа те хөх мөхт орж яг тэрийг ингээд нэг юм ядаргаатай байгааг ойлгохгүй байгаа. Гэхдээ ингээд нэг юм хүсэл бас байх шиг байгаа. Тодорхой хэмжээний цаана одоо тэрийг зөв үлэр хэлж гэнэ үгүй юу гэдээ. А тэгвүүтээ одоо жишээ нь ингээл юун дээрээ нөгөө сентин дээрээ ингээд суудсан те нөгөө найз найзуутаага хайн аут тэгэл тэнхтэлтэй ингээд сохтуу. Тэгэл магнанимус юм эгон таргар маргал нөгөө хэдэн тэнхтэл. Яг энэ нэг юм залуу хүний тинейжийн юм характертэй тинейжер найз нөхдүүдийн уур амьсгал юм багахгүй. Тэгсэн мөртлөө эн чинь ингээд долоо хаан тусын юм дээр сентин дээр суулцсан байгаад байдаг те. А маш их их мэдлэлтэй одоо хүчиг өгчихсэн байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр Ото Алисент хоёр ялангуяа Ото юугаар тоглож байгаа вэ гэдэг бас тодорхой хэмжээнд харуулж байгаа гэж бодож байна. Тэгээд маньхан Ото бас тэгээ байн байн тэгээд бас те. Ингээд Висерис хаан өгснээ дараа хийсэн шийдвэрүүд бол алдаанууд гарсан марсан. Тий. Тэгээ Алисент, Алисент Кристен Коллер те Кристен Колч олон хэлээр ярьж. А тий. Тий, тэгэд Кристен Коллийн асуултаас гадна Алисент Ото хоёрын хооронд юм бас нэг юм зөрчил байгаа те. Тэр Алисентиг ингээ дуу хоолоогүй болгох гээд байгаа. Ото тэрнийг ингээ undermine хийгээтэй ингээ хурал болж хаад хурлын юм дээр яг Алисенти санаа, Алисенти үг, Алисентийн саа одоо сэтгэлдэг жингүү болгодог ч юм уу те, зүрдэг ч юм уу. Ийм асуудал гарч байгаа. Тэгэд ингээ нэг зүйл хүсэж байгаа бол нэгдэя гэсэн юм баг те. Тэгээ Ото тийм ч ингээ яг чиний хүсэж байгаа нь юу юм? Ялалт үлчий, ялалт гэдгээ юу гэж тодорхойлж байгаа юм. Ингээ те. Ингээд Алисент бол тэнд чинь ингээд нэг Ренерат хүүхд насны найзууд гэдэг юм байгаа. Ренера өхөөлхийг хүсэхгүй байгаа. Тэр Ренера тэнд чинь ингээд зүгээр сөгтчгөө гэдгийг ингээд те. Эгон ингээд амглан тайван захирья. А Ото яг тийм хүсэж гэнэ үгүй юу? Эмэнд яг тийм хүсэж гэнэ үү? Эгон яг тийм хүсэж гэнэ үү гэдэг бол мэдээж өөр тустай асуулт. За Кристен Колт ч одоо тэгээд ultimate bitch of this universe. Тэгээд юуны хувьд болохоор эмэнд те. Эмэнд болохоор Колт хиний ардуур яг одоо хурал дээр орж ирж байгаа юм. Тэгээ мань хүн ингээд ээ чинь гучи энэ хурлын нэг хэсэг биш гэсэн чи зүгээр ингээд эгон тийч. Тэгэнгүүт аймд Колт ингээд яралтай ингэх юм бол ингээд энэ хаусууд бидний талд орчин ингээд тэгнэ гээл тий. Тэгээ River Riverlands-ыг авах хэрэгтэй тий. Тэгээ Riverlands Tavern Hall, Tavern Hall, Tavern Hall. А тэгээ Tavern Hall-ыг авах хэрэгтэй тий. Ингээд тэгнэ яарч. Тэгэнгүүт эгон болохоор эмэнд го энэ ста нэрэ баг на хошиг юм үнэн ч тэ. Ста миний хийснийх юм баг вегард вегар яг аль байл аалан вегард өөрөг алуул гэвэл баг алуулна малуулна да да да. Тэгэ эгон ямар одоо тэнэг за тэнэг гэж болно. Гэтэ тэнгээс гадна клуулес буюу яг юу хийж байгаа өөрөөхөө юу хийгээд байгаа хийх ёстой эрүүн тойронд нь яг үнэндээ юу болоод байгаа гэдгийг ямар ч ойлголтгүй нөхөр цаавас явж гин гэдг нь харагдаж байна. Нэг утгаараа нэг та Джоффри ч арай биш юм да, яг хав том шиг ч юм уу, нэг утгаараа яг характер нь өөр хүн ч гэсэн те эргэн тойрон болж байгаа юмныхаа жин юмыг ойлгохгүй байна гэдэг утгаараа ч юм уу те иймэрхүү байгаа нь бас харагдаж байна. А тэгээд энэ эпизодын бас айгүй гоё одоо нэмж ярих юм нь яг ерөнхий тим те юу байсан бэ гэвэл яг хоёр талыг харуулсан юм ба. Зөвхөн Ренера за Ренес ч юм уу те Дэймон тэгээ нөгөө тал Алисент Регон Эймонд отогоос гадна яг энэ хоёр талд энэ чинь ингээд амар том одоо л яг эхлэх гэдэг шүү дээ те. Яг ер нь их эхний бүлгийн сүүлчийн анги дээр Эймонд Вегар хоёр явжгаад Лукийн хоёрыг Аракс, Араксыг алж байгаа ер нь бол нэг юм дайн те бүжгийг Dance of Dragons-ыг эхлүүлж байгаа гэж ойлгож болно. Асуудалтай байсан ч гэсэн те ингээ 10 жил хоорондоо subliminal хайжсэн Drake Kendrick хоёроо явжгаад Drake like биш Kendrick like дарыг гаргаад тэгээ ингээ Drake this гаргаад ингээ яг гол юм beef нь эхэлж байгаа байхгүй. Тэрийг те тэр нь энэ юм болж байгаа байхгүй. Dance of Dragons те. Тэгээд а тийм болохоор одоо хоёр талд яг энэ томчууд нь те хатан хаан юу гэдэг hand of the king whatever тэрний доор хэм байгаа энэ хоёр талд үүрэг ролхийн оролцох вэ гэдэг бас сонирхолтой мэдээж зүйл байгаа шүү дээ те. Тэгээ тэнчэнэс жоохон жоохон одоо тийзрүүд гарч эхэлж байгаа. Тэр бас айгүй таалагдсан. Одоо Sir Eric Arik хоёр те ихэр хоёр хуулаг юуны Kingsguard-ийх байсан. Тэгээд нэг нь Ренергийн талд очсон Kingsguard-ийн одоо Lord Commander болсон нөгөөх нь нөгөө талдаа Kingsguard-ийн бас Lord Commander. Хоёулаа Lord Commander байхаа бид тийм санаж байна. Ийм бас. За энэ хоёрын конфликт бол одоо маш чухал болно. Тэгээ энэ хоёр одоо юу тулах уу? Хоёр талд байгаа нүүр тулах уу үгүй юу те? Ийм зүйл гарч байгаа. За Hugh гэх нөхөр гарч байгаа те. Тэгэж нөгөө нэг дархан нөхдүүд ингээд хин дээр Egon дээр ингээд бахан хүмүүс гомдлоо ингээд ярахад бол нэг дархан байсан те ингээд дархтруудад бол одоо мөнгө хэрэгтэй байна бид нар ингээд тэр Scorpion те нөгөө нь луу алдаг ийм хийхэд ингээд бид нарт ийм хэрэгтэй байна гэдэг ч юм. Тэр дүр бас ер нь бол үүрэг ролтой. А тэр хэсэг дээр нэр Egon-ыг марччих. Egon-д ингээд Chaos бас тэр хүн дэндээ сайн
юм уу хаан байх гээд ядаж нэг юм шийдчих гээд үзээд байгаа хөөхтэй. Тэр хэний хоньнууд нь байхгүй болсон. Тэгэд хонийг буцаа өгч гэсэн чинь хэдэн луунуудыг дайнд бэлчих болох хонь өөх боломжгүй. Sorry гэдэг жаач юм уу те. Тэгээ ота хэлээд. За тэгэд Corlys. За Corlys бол одоо нөгөө талд Renera-гийн талд харуудын талд бол одоо маш юм чухал юу болж байгаа дүр оролцоо мэдээж а тий тэрнээс гадна Luke бол Manhunt бас юм чухал дүр хүн байсан юу гэхээр Luke-ийг бол одоо залхамч халаагаар сонгоцсон байсан ха Drift Mark болов я санаагаар шууд яасан ч юм одоо март энэ ертөнцийн цар ороод ирэхээр гой бо юмнууда санаад ихлэнэ тэгээд залхамч халаагаар сонгосон байсан тэг мэдээж харамсалтай Narax луутайгаа ингээд анаас урцсан. Тэгээ одоо залгамч халаа гэдэг юм асуудал гарсан. За тэр нэг юм том асуудал. За тэрэс тэрэн дээр мэдээж хүн яваад гисэн тэ. За тэрэн дээрээс нэмээд Alan гэдэг дүр гарч ирж байгаа. За Alan мэдээж тэр хэсгийг үзэгчд үтсэн болвол яг тэр дүр мэдээж ач холбогдолтой болоод тэр хэсэгт ингээд бүр яг хэдэн минут зарцуулж тэ диалог авж ингэж байгаа. Тэр Alan гэдэг дүр болвол ямар нэг спойлер өгөхгүй гэхдээ ач холбогдолтой оролцоотой байгаа. Alan оролцоотой Hammer оролцоотой тэгээд юу гэдэг Eric Hugh Hammer гэдэг багш шүү тэр дүр чи Hugh Hammer за тэгээд Eric Eric гэ ингээд энэ олон дүрүүд бол бас энэ олон юмд нэг оролцоотой энэ бүжгэд оролцоотой а тэгээд White Worm буюу Misaria тэгээд Misaria гарч ирсэн за Misaria-гийн хувьд бол одоо хинэч талд болохгүй өмнө Demon-д одоо өртөө чимшигтэй Demon дуяатай чимшиг ийм байсан бол одоо хинэч тал бол биш ээ а Otto-д бол тусалсан тэгээд Egon-ыг олж Egon-ыг одоо тэр нөгөө Viserys насварсны дараахан тэр мөчөд Egon-ыг олж хаан залгамжлахад бол одоо тусалсан а тэгтээ тус болсон гэхээсээ л transaction өөрөөр хэлбэл наймэлцсэн тэгээд хин хин дэ ашигтай үйл хийсэн гэсэн за энэ бол бас айгүй юм сонирхолтой зүйлээс яг энэний ихний эпизод энэ зөв суур тавьсан гэж бодож чинь тэр 8 гэхэр өмнөх бүлгэс нэг ангиар 102 ангиар 100 ухраас нэлээд богино хугацаанд бас илүү олон зүйлийг өрнүүлэх шаардлагатай болж байгаа байх. За тэгээ энэний дараа бол Люкийн юу болж байгаа? Ашуулга болж байгаа. Тэгээд яг Ренера тэр нөгөө юуны Араксийн далавчийг за тэгээ хүүгийн хадар хувцсан хэсгийг олсны үр дүнд ерөөхдөө нэг юм цэг тавьж байгаа те. Ийм болж байгаа. За тэгээ тэрэн дээр ингээд ихэн Рена хийн тэр ирсэн, Лена Рена хоёр ч үлээ тэ. Яна тэр хоёр бас дахиад тэр хэд ирсэн just James Mess ингээд бүгдээрээ байж байгаа. За тэгээ тэрнтэй зэрэгцээд Alicent ингээд сүмд ороод лаасаага тэ ингээд явж байгаа. Төгсгөлт нь яг эргэлзэж жагаад Lucerys Velaryon гээд хэлж байгаа нь бас айгүй гоё хэсэг байсан гэж бодчихно. Тэгэд энэ анги дээр бас одоо тэр нөгөө Egon-ыг жоохон зөөлөлж харуулах ихний анги бүлэг дээр ямар хүн байлаа те характер нь жоохон зүрсэн үгүй сан мэдгүй байна яг дараалал үзүүлж жоохон зүрсэн санагдаж магадгүй шүү бин чивэл яг Эгоныг жоохон зөөлж байгаа Алисентиг яг от ото Эгонтой ингээ харилцаа харж байгаа зүйл ялангуяа тэгээ ингээ Люсерис Виларн гэж хэлээ ла асагаал за зул манахаар асаагаад ингээ жаахан ч юм бас тодорхой хэмжээнд зөөлж өгч байгаа тэгээ хүзэгчэд ер нь олвол яг өвөрнөл болвол яг харуудын тал буюу Ренерагийн насар ер нь явцсан шттэ. А тэгэнгүүт одоо бол бас нэг тийм юунууд энэ ногоонуудын талд бас нэг юм зөөлөлтэй үзэгчдийг яг нэг юм хуваалдуулах хин нь юу хүсэж байгаа, хин нь ямар үйл хийж байгаа, ямар нөхдүүд үлээд байгаа. Яг хоёр талд яг юм дээр хоёр юм саарал нөхдүүд байгаа үгүй гэдэг илэн мэдрэмж өгөх юм уу те. Ингих тал дээр илүү жоохон анхаарал хандуулж эхлүүлсэн болов гэж бодож байна. Тийм. Тэгэхгүй бол хэдргийн нэг талд болчих юм бол мэдээж яг нэг гоо маркетинг ч юм уу эсвэл оо suspenseтэй яг ингээд учир битүүлэх талаас юу нь яах вэ хэнийг дэмжих үгүй энэ дуртай дургу байх тэр талаас бас хэдрхи одоо нэг тал руу болчих юм магадлалтай болчих байгаа учраас юу яаж вэ ингээд эхлүүлж гэнэ үү гэж бодож байна тий Тэгээд тэр хэсэг бас гоё юусэн хоёр тал зэрэг одоо нэг юм тий нэг нь ингээд сүм лаасгаад нөгөөтг нөгөө талд ингээд хуруу одоо юу болж байгаа оршуулга болж байгаа А тэгээд төгсгөлийн гол юм болол мэдээж Blood and Cheese байсан. За энэ дэр Demon City Watch-ын commander байсан. Хот цагдаагийн дарга байсан. Тэгээд тэнчэнэс цагдаагийнхаа нэг эвгүй epic holotype тэдэр яг дуу оруулсан байсан. Өөрийнх нь холоо байсан. Нөхрийг олж аваа. Тэгээд тэр нэгэд нэг rat catcher баг гэдэг хархан бэрдэг нөхөр. За тэр хархан бэрдэг нөхрийг бодвол хин Misaria-гаас мэдээл авсан гэж ойлгож байгаа. White Worm-с мэдээл авсан гэж ойлгож байгаа. Тэгээд мань хүнд хэрчлөөг нь олохыг одоо санал болгосон Misariaд тий мэдээлүүгээ хэрчлөөг аваад аваад авгээд тэгээ ингээ ясан.
ийм юм болчих. А тэгэнгүүт Хелена, тэгээ Хеленад өмнө Эгонтай явж байгаа хэсэг дээр гарсан. Эгон хинэг Жэрисийг хайж байгаа үед хин Хелена ингээд тэр хүүхдийг ингээд тайван байлгаа, хичээл дээр сууж байгаа энэ дээр гээд. А тэгээ дэрэс нь ингээд би харахнуудаас айгаад байна гэдэг. Тэгсэн чинь бүгд ингээд нөгөө хажууд нь тусалж байгаа хүмүүс нь ингээд ойлгохгүй гайхаад гэсэн чинь Эгон тэнд нэг юм комеди шинж юм шигтэй ингээд манай хатан ч та нарыг сонир хүн шүү тэгээ явж байгаа. Тэгээ явж байгаа нэг комеди юм. Энэ үрний эпизод дээр Эгон нэг жоохон комедик маягийн байсан. Тэгээд Хеленагийн тэр бол айгүй юм өрөвдөлттэй ч юм уу хэсэг байсан. Ягаад тэгэхээр тэгээ дараа нь болж байгаа зүйлийг мэдчихсэн хүмүүс нь бол бодох. А тэгээд хэн болвол тэр Blood and Cheese болохоор юу яаж байгаа тэр Rat Catcher харах бэрд нөхөр болохоор ингээд Megor the Cruel гэж хаан байсан. Megor the Cruel-ийн одоо энэ улаан key red cape-тэй улаан цайзыг барихад бол айгүй олон юм түнэл мүнэл нууц юм юмнуудаар айгүй ихтэй барьсан. А тэгээд тэр барь оролцсон хүмүүс бүгдийг нь алуулсан тий. Им Белер новшин хаан бил байсан Megor the Cruel гэж. А тэгэд Megor-ийн одоо нууц түнэлүүдийг би мэднэ. За тэгээ ингээ хор олж. За энэ дэр хид хид бас өөрчлөлтүүд байгаа. За тэгээ төгсөл нь юусны мэдж байгаа те. Тэгээд энэ дэр бас нэг хид хид өөрчлөлт байгаа. Нэг нь бол яг ном зохиолын дагуу болвол хин Egon, Helena 2 3 хүүхэдтэй байдаг. А Jaehaerys хамгийн том нь. А Jaehaera 2 дахь хүүхэд нь охин нь. А тэгээ 3 дахь хүн Maelor Targaryen. За ингэж Jaehaerys, Jaehaera, Maelor гэж гур байдаг. За энэ юун дээр бол цуралт дээр бол яг хоёр хүүхдтэй байгаа. Jaehaerys, Jaehaera хоёр л байгаа. Maelor байхгүй. Тэгэж харуулж байгаа. А тэгээ зүгээр ингээд аль нь эрэгтэй юм бол гэдгээр тгснээ ховцон тайлаа харчилдаа гэдгсэн чинь үгүй ээж нь мэдж байгаа гэдэг. Тэгээ ингээд ээжэр нь заалгуулаад Jaehaerys одоо ингээд хөрхийтэй жоо хүүхд ингээд өгч байгаа. А яг хоо юун дээр бол бос үйл явдал номон дээр бос үйл явдал нь юу гэдэг вэ гэхээр юу аяр Blood and Cheese хоёр явж ороод те эн чи бас тэр үйл юун дээр Alicent тус хажууд нь байдаг. Тэгээ ингээ боо юм болол оржморлол амар юм болол те Jaehaerys Maelor хоёрыг барьж аваад тэр хоёр яг хин яг аль үйлдэлийг нь хийдэг нь зүгээр санахгүй. Гэтэ ер нь бол нэг нэгээр нь Jaehaerys Maelor хоёр хүүг нь те хоёр залгамж халааг нь барьж аваад тэгээ ээжэр нь сонгуулж. Тэгээ ингээ тэгсэн чинь нөгөө хин ингээ юу санал болгодог вэ те марчиж. Тэгээд хин Хелена эцсийн үрдүнд Мейлорыг сонгохд өгөхөөр тийм Мейлорыг ингээ яагаад гэвэл Jaehaerys нь арай ахын учраас гэдэг юм. Тэгээд тэгсэн чинь нөгөөтг нь бол одоо чи ингээд хартаа ээж чинь чамаг ингээд өгөхөөр сонгож штт гэнг үүтэй Jaehaerys-ийг алчдаг. Том хөөг. Тэгээд нөгөө одоо өгөхөлийг сонгосон Мейлорыг амьд үлдээгээд ээж чинь чамаг одоо ингээд өгөхөөр сонгосон штт гэд ингээд тэгээд тэрнээс болж одоо Хелена бүр ингээд бүр амар хүндтэй юм депрешн дор юу ямар ойлгохтой байгав да тэр чи угаасаа нэг хүүхдээ өгөөлж байгаа тэрнээсээ гадна одоо хүү сонгох шаардлага гараад нёгийгээ сонгосон тэр сонгосныг нь өгөхөлийг гэж одоо тэ сонголтгүй сонголт хийсэн хүүг нь амьд үлдээ чи ямар амар байх вэ тэр хүүхд нь ямар хөөрт нь ямар тэгэл Алисан Балис тэр чи амар юм болоо. Энэ хэсэг бол ялчгүй амар хүн хэсэг гэдэг. А тэгээ тэрийг бол бас энэ дээр яг жоо өөрчлөсөн. Хүндийн хувьд бол хүндийн завааны хувьд бол заваан байсан. А тэгээ өөрчлөсөн нэг зүйл факт нь өөр тийм Maelor байхгүй. Хоёрдугаарт ингээ Maelor Jaehaerys 2-ыг сонгох байсныг Jaehaerys Jaehaera 2-ыг орон сонгохоор болж байгаа. Тэгээ эргэтийг нь л олох үгүй гэдэг асуулт явж байгаа. А тэгээ тэнчэнс хувьд нэмээд Alicent байхгүй. А тэгээ дээрэс нь reaction тийм тэнч яг reaction нь өөрчлөлт нь бол надад айгүй зүгээр санагдсан. Яг ингээл амар ингээл тийм паникнд орол инкийн оронд яг Helena тэнч ингээл шокнд паникнд орж байгаа. Гэхдээ зүгээр ингээл шокнд ороод ингээд зүгээр ингээд юу болчих вэ? Яач вэ? Ингээд юу хийч вэ гэдгээ ингээд process хийх дундаа зүгээр ингээд гараад Alicent руу явж байгаа тийм. А ойлч ашгархаа мэдгүй хүртэл тийм. Тэр шокнд орсон гэдэг ийм хийц шийдвэр бол надад бас сонорхолтой хийц талаас тэгээ өөрөө л юм талаас тэгээ ялангуяа Хеленагийн дүрийг бодох юм бол надад бол зүгээр санагдсан. А тэгээ Алисент тэр хоёр тэг кол хоёр сайхан нахгүй гэчихэд нахаа байж байгаа. А тийм. Тэгээд тэр хэсэг дээр ингээ яваа орсон чинь тэр хоёр what the fuck юу болчих вэ гэдгсэн чинь ингээ тэг kill the boy гэдэг тэг. А тэгээд яг энэ дэр хүмүүс яг харахад интернет төр ч юм уу зарим нэг review хийдэг хүмүүс хараад Blood and Cheese-оор хитрхи ингээ тэнэг ч юм уу тэг ингээ тийм бараг скубидүүлээв юм байсан байсан гэсэн. Яг би үдчихт үл үндэ тэгж болно гэсэнтэй бодогдог. А дээрэс нь яг энэ Fire and Blood-ыг уншаг удцсан байна. Яг энэ дөрүүдийн характер яг ямар хуу гэж гардаг. Би нэг тийм амар характерын талаар нэг юм гардаг гэж бас санахгүй нэг үнэ тэгээд. Тэгээд тийм болохоор нэг яг үнэндээ нэг тийм асуудалтай бас санагдаагүй энэ хэсэг. Яг өөрчлөлт байсан. Jaehaerys Maelor хоёр байгаагүй. Яг мэдээж хоёр хүү байж байгаа тэнцэнс нэг нь сонгоод нөгөө одоо хүлийг гэж сонгосон нь сонгосныг нь амьд үлдээг инк бол бүр илүү заваа бүр хүндэлтэй. А тэр үйлдэлэн шөрн. А гэхдээ яг энэ цурал дээр зориулж хийсэн шийдвэр юу нь бол гаргасан үзүүлсэн өрнөл нь бол яг үнэндээ нэг тийм асуудалтай бас санагдаагүй. Надад бол таалагдсан. А гэхдээ магадгүй зүгээр жоохон урт хугацаанд бодоод ирэхээр тэр нь ч дээр үүдээ гэж бодох юм байж бас болно. Тэгээд дээрэс нь яг
одоо тэр чинь бас нэг юм нөлөө байгаа шүү дээ. Тэ Харрис Мейлор хоёрыг сонгоон, тэ Харрис нүхэд Мейлор үлдээ. Тэгээд цаашгаа юу болох вэ? Тэгэхээр одоо энэ дэр Мейлор гэж байхгүй ч Харрис Хэр хоёроо байгаа ч Харрис үгсэн. Жи Хэран ганцаар үлдчихэж байгаа, охин үлдчихэж байгаа. Тэнгүүд яг цаашгаа юу болох вэ гэдэг сонирхолтой. Одоо чинь магадгүй Эгонд Висерисийн проблем шиг проблем гарч ирнэ, тэ. Висерис ягаад проблемтэй байсан үлэр Ринера байсан, Ринера Эмагаас төрсэн. Охин нь нэсэн тэг хүүтэй болох гэж маш удаан хүлээсэнтэй сүулдэ болохгүй Ренераг одоо заламчлаагаараа зарсан. Тэгэнгүүтээ Эма өгөхэд Алисенттэй хүүтэй болно гэж солирсоор байгаа Эмагаа алаад тэгээ Алисенттэйс хүүтэй болгоод Эгон төрөө тэгээ ингээд ийм асуудал үүсэж байгаа шүү дээ. Эм бүх юм тэрнээс тэгэнгүүт одоо яг энэ тим юмний суур тавьж байгаа ч юм шиг тэг бас тим одоо юм параллел гэдэг шиг зохиолыг өрнүүлэхээр одоо шийдсэн байж бас болох юм. Тэг Эгон одоо ингээд юу нөхцсөн тэг Жерис нөхцсөн Жера ганц охинтой үлдчихэж байгаа. Тэгэнгүүт бас ингээд им их юм бас байж яг тустай том асуудал байгаа л дэр инерэтэ үзэх юм уу зөхинэ тэр. Гэхдээ энэ залам чалаа гэдэг дэр бас байж болох юм. Тэгээ нөө сонирхолтой байна. Тэгээд opening дэр title дэр бол айгүй олон зүйлийг бас айгүй гоё илэрхийлсэн байсан. Энэ season бол үнэхээр гал гарна гэж бодож байна. Үнэхээр ихэн болон зүгээр хэр их өөрчлөлтүүд байхаа гэдэг бас сонирхолтой байна. Ямар өөрчлөлтүүд байх бол тэгээд зарим нэг дөрүүд бол гараагүй, зарим нь гараагүй дөрүүд. Одоо жишээ нь Эймэнд, Эгон 2-ын, Хелена Айн 3-ын дүү нэг байх хэвээр. Тэр нь хинт Хайтауэр, Хайтауэр Шоул Таунд мейстер болох гоцчлоо явцсан байгаас санагдчихээн. Эхний сизон 1 дээр дурддаг штэ. Тэгэхээр энэ дэр тэр нь гарах уугүй тэр дөрчин бас оролцоод байдаг санагдчихээн тийм. Тэгэхээр зарим хүмүүс тэгсэн байсан хин Алисент ингээ эмээ байхад арай залуу юу гэж харахгүй штэ. Чаус хитгэн настай биш. 14 5 та жоохон байхдаа Висерюстэй суугаа. Тэгээ ерөөсө хитгэн настай 15 6 та 16 л одоо Жаус Эгоныг төрүүлж байгаа штэ. Эгон нь өөрө Хеленатайгаа хитдэж явах та чууж байгаа Чаустэй жоохон байхдаа хөх төрүүлж байгаа. Тэгээ тэгэхээр ичэн хин чин Алисент ч өөрөө багдаг 30-д гарсан юм уу гүмүү Жаус тийм нөхөр байгаа хгүй 30 дөнгөж гарч байгаа тийм. Ани 34 тавтай ч юм. Тэгэнгүү тэгж бодохоор нэг Эгон нь дөнгөж 20 20 авиар авцаа Эмэнд болов юм бэлэр хөгшө харагддаг новшин тинейжер байгаа хгүй тийм. Тийм Хелена бол бас тийм тинейжер тийм Чаус. Тэгэхээр эдгэр шиг ингээд юм жоохон одоо юм залуухан за энэ хэдийн үед бол бүр тинейжүүд Алисент ч гэсэн өөрөө айгу залуу тийм юм байгаа хгүй. Тэрийг бас тодорхой хэмжээгээр төлөөлж байгаа гэж бодож байна. Хиний үед ч гэсэн Ренера болон хиний үед ч гэсэн тийм шүү дээ. Аа хүүхдүүдийнх нь хувьд та айгу залуудаа ингээд айгу олон хөтөрүүлж байгаа. Аа юм байна. Тийм тэгээд ихний айгу таалагдлаа, айгу гоё байсан. Тэгээд энэ ертөнцийн рүү эргэж орохдоо угаасаа үнэхээр гоё байдаг, эргэж орох болгонд гоё байдаг. Тэгээд шинэ юм үзэх болгонд айгу гоё. Яг энэ цувралын шинэ юм үзэн гэдэг айгу энэ мэдрэмж бол надаа маш их таалагддаг. Ягаад гэвэл энэ чинь ингээ гараад утсан, гараа дуусчихсан. Тэгээ шинэ юм үзэх бас айгу их сандаг. Тэгээ сайн байгаасаа гэж их найддаг шинэ юм үзэхэд үнэхээр урамтай байдаг. Аа тийм. Тэгээ тийм болохоор айгу урамтай гоё байла. Тэгээ таад нэр фенүүд маань юу яаж болно? Аа манай үдшиг байгаа зарим нугасаа мэдж байгаа бах. Game of Thrones-ийн одоо ертөнцийн сонирхогчд маань бол гал мөсний дууны ертөнцийн сонирхогчд маань бол AV House гэж газар нэг дүр сургуулийн эсрэг талд 70 тавр л юу вэ? Нэг юм тавр барилгаад ишилэн. Тэрний 2-3 давхт байдаг 2-3 бол яг одоо марч 2-3 давхт байдаг AV House гэдэг амар гоё уур амьсгалтай Япон стайлтай юм агүй гоё байгаа лаунж клуб байгаа. Аа тэгээд тинчээ Game of Thrones-ийн фенүүд бол одоо нэг өдрийн орой 7-8 цагт цуглаж үзэж байгаа. Тэгээд тийм болохоор тэнд чинь цуглаж үзцгээгээрээ очоорой. Тэгээд тэнд чинь гоё хомнод аваад үйлчлэгээ аваад тэгингээ гоё шинэ ангуудыг цуглаа үзэж байгаа шүү. Би өөрөө Европтой байгаа учраас үзэх боломжгүй байгаа. Тэгээд та хэдийг бас үзэрэй гэж хүсэж байна. Үнэхээр шинэ ангийг тэгж уур амьсгалтай үзэх үнэхээр урамтай байдаг. Тэгээд 8 7 оног үзцгээгээрээ би бол одоо та хэдийг сэтгэлээрээ хамт энэ чинь ингээ үзээд боломжоор ревю хийгээд ингээд явнаа. Тэгээд тэгээд лайк дараад юу яагаараа инстаграм дээр дагаараа subscribe хийгээрэй, comment өчөөрэй, тэгээд donation хийж дэмжих хүсэх юм бол доор description хэсэг дээр link байгаа шүү. Тэгээд description хэсэг дээр хаан банкны 5411585 гэсэн юуны дансны дугаар юу байгаа. Description хэсэг дээр мэдээлэл байгаа. Тэгээд donation хийж дэмжиж болно шүү. Тэгээд week болгон 7 хоног болгон review хийгээд явна. Тэгээд аль болох production гайгүй, аль болох дөрс видео оруулах бодъё гэхдээ түрүү хийсэн шиг ихний 4 7 хоног бол хэцүү баха. Европа байгаа үед гэж бодож байна. Ийм байна. Тэгээд House of the Dragon Season 2 Episode 1 A Son for a Son.